За, хүн болгон л нүгчлэлтгүй, өөгүй, толгор, гялалтсан арьстай болохыг мөрөөддөг. За, зарим нэг бүсгүйчүүд мөрөөдөл нь биелсэн байдаг. Өдөр шөнөгүй арьсаа арчлаж, өдөр шөнөгүй биеэ торцоор байгаад гялалтсан, өөгүй, толгор арьстай эмэгтэйчүүд маш олон байдаг. За, тэр эмэгтэйчүүд маш мундаг. Бүтээгдэхүүний орсны арилгыг судална. За, доторх биеийн анатомоо маш сайн мэдэрч одоо хоол хүнсээ зохицуулж хэрэглэдэг гэсэн үг. За, тийм одоо эмэгтэйчүүд илүү залуулаг, илүү биений бохирдолгүй, илүү жингүү байдаг гэсэн үг. За, тэгэхээр энэ хүү Имдай уургийн маск нь энд 30 ppm уураг орсон байгаа. За, энэ дотор агуулгдсан уураг нь таны нүүрэнд, биеинд байдаг уураг байгаа. За, энэ хүү уураг нь таны арьсанд одоо маш гоё шимэгдэж ороод арьсыг чинь тань нөхөн түлжүүлэх, одоо уургаар баяжуулах ийм гайхалтай ийм маск байгаа. За, энэхүү маскыг хэрэглэснээр нэг шөнийн дотор л одоо тавилтанд нүүрээ scrub хийгээд тавиад ингээ хонно. Гэтэл таны энэ хамарны нүхжилт ахисан байгааг та мэдрэх болно. Зөвхөн нэг шөнийн дотор шүү, манайхаа. Тэгэхээр энэ өндөр одоо зэрэглэлийн уурга нь одоо таны нүхжилттэй арьсыг нүхжилтийн жижигрүүлэх, одоо бүхэл шөнийн турш жижигрүүлж өгдөг байгаа. Тэгэхээр энийг 3 юм уу 2 хоногийн зайтай тавихад таны нүхжилт маш сайн багасаж одоо арилдаг гэсэн үг. За, мөн эластин, коллаген уурга авснаар арьс тань үр өгдөж өгнө гэсэн үг. За, мөн дотор талаасаа та уурга, эластин, коллаген, за, витамин, амин дэм, за, тэгээд эрдэс, магний уух юм бол та илүү залуулаг харагдах боломжтой. За, тэгэхээр энэ гайхалтай уургийн маск нь Монгол даяар худалдаалагдаж байгаа. За, тэгээд дотроо хайрцагандаа 10 ширхэгтэй 65 мянган төгрөг буюу Солонгос воноор 25 мянган воноор худалдаалж байгаа. За, тэгээд нүхжилтгүй арьстай бай гэвэл энэхүү Имдай уургийн маскыг хэрэглээд үзээрэй. Шүн тавихад таны нүхжилт маш жижигэрсэн байгааг та гайхалтай мэдрэх болно. За, энэ болохоор бол 30 ppm уураг агуулгдсан гайхалтай маш гоё одоо зохион бүтээгдсэн, үнэхээр энэ бүр үнэхээр таны арьсны нүхжилтийг арилгах маск бол энэ байна. За, тэгээд гэртээ хүргүүлээд аваарай. Баярлалаа.